Мэдэх эрх гэж юу вэ? Мэдэх эрхийн талаар та хэр сайн мэдэх вэ? Эргэн та бидний мэдээлэлтэй байх эрхийг мэдэх эрх гэдэг. Бидний сонгосон улс төрчид тэдний томилсон албан тушаалтнууд буруу шийдвэр гаргаж ард түмний аж амьдрал дээшлэхгүй бол төсвийн хөрөнгө зориултаараа зарцуулагдахгүй бол албан тушаалтнууд албан тушаалаар хэтрүүлэн өөрийн эрх ашгийг илүү чухалчилж байвал та сонлон илэрхийлж шүүмжлэх хэрэгтэй. Үүний тулд та мэдээлэлтэй байх хэрэгтэй. Эргэн та улсын болон орон нутгийн төсөв санхүүждэг байгууллагуудын үйл ажиллагаа, хүний нөөц, төсөв санхүү, худалдан авах ажиллагааны талаарх бүхий л мэдээллийг авах хэрэгтэй. Иймэрхүү мэдээлэл авах эрхийг 2011 онд мэдээллийн эрх тод байдал мэдээлэл авах эрхийн тухай хуулиар баталгаажуулсан учраас төрийн байгууллага түүний албан тушаалтан танд мэдээлэл өгөх үүрэгтэй. Шууд ардчлал иргэдийн оролцоо.